Улсын хурлын дарга энэ хуулт өнөөдөр авлигатай тэмцэх газрын үйл ажиллагаатай танилцлаа. Улсын хурлын даргаийг дагалдан улсын хурлын дэд дарга цог, хууль зүйн байнгын орооны ажлын хэсгийн гишүүд болох хууль зүйн байнгын орооны дарга Төвдөн Дорж, Өргөдлийн байнгын орооны дарга Бурмаа, улсын хурлын гишүүн Ганбат, Бат цогт баасан хунаар дагалт явсан юм а. Улсын хурлын дарга энэ хуулт хэрэгтэй авлигатай тэмцэх газар нь улсын хурлын дэргэдэх байгууллага, бид засгийн газраас болон улсын хурлаас томилогддог хуулийн байгууллагуудын үйл ажиллагаатай танилцж байгаа юм а. Мөн эх 2014 оны төсвийн төлөвлөлтийг хийж байгаатай холбогдуулан танаа байгуулгын санал сонсох зорилготой байна гэдгээ илэрхийллээ. Өчигдөр олон улсын авлигатай тэмцэх өдөр болсон 12 сарын 9-нд тэрийг бас тохиолдуулж ирж байгаа. Transparency International гэж байгууллага байдаг. Жил болгон авлигалын одоо юу гэх юм бэ? Индекстэй. Perception Index гэдэг авлигалын талаар хүмүүсийн төсөөллийн дэлхийн улс орнуудыг байр излүүлдэг. 2004 оноос эхэлж манай улс бол орж эхэлсэн. 2012 онд бол 94-р байранд орохдоо 3.6 оноотой болсон байна. Тэгэхээр энэ оноо хичнээн их 10 руу төдөөшнөө ойртох тусам Монголд авлигал одоо энх хол дарга авлигал байна байхгүй гэж хэлэхээс илүүтэйгээр энэ хүмүүсийн дунд юу гэж ярилж байгаа гэдэг судалгаа бол их чухлаа гэж үзэж байгаа. Тэгээд танай байгууллагын ажил 11 онтойгоо харьцуулахад бас гайгүй үзүүлэлттэй байна. Улсын хурлын дарга авлигатай тэмцэх газрыг мөрдөн шалах үүрэгтэйгээс гадна соён гэгээр хөлөх үүрэгтэйг онцлоод 2012 онтой харьцуулахад хөдөө орон нутгийн удирдлагуудын төсвийн эрх мэдэл 2.3 дахин өсөж байгаа. Шинээр сонгогдсон засаг дарга иргэдийн төлөөлөгчдийн хурлын хэрэгүүлэгчдийн хариуцлага нэмэгдэн тэр хэрээр хяналтын хүчин чадал сайжрах учиртай. Он гаргаад хөрөнгө орлогын мэдүүлэг, ашиг сонирхлын зөрчлийн мэдүүлгийг авч эхэлнэ. Авлигатай тэмцэх тухай хуулийн талаар мэдлэгтэй мэдлэггүй олон хүн байгаа учраас санаатай санаандгүй алдаа гаргахгүй тулд урьдчилан сэргийлэх арга хэмжээг авах шаардлагатай. Энэ талаарх мэдээллийг хөдөө орон нутгийн удирдлагуудад хүргэх тал дээр анхаарч ажиллах хэрэгтэй байгаагч хэлж байсан юм а. Улсын хурлаас орон нутгийн төсөөхтө хажуугаар нь иргэдийн хяналтын дотор бай гэдэг үүргийг заавлагч байгаа холбогдох хуулиудад бүгд суусан байгаа. Орон нутгийн төсвийг төлөвлөхдөө заавал ард түмнийхээ саналыг авдаг хуультай байгаа. Тэгээ энэ метр бол танай байгууллагч гэсэн хийх ажил бол бас өснө. Шинэ иргэдийн хурл, шинэ засаг дарга нарт хуулийн талаар ойлголтууд өгөх хэрэгтэй. Ямар ч ойлголтгүй улсууд бас шинээр гарч ирсэн байх гэж бодож байгаа. Урд нь хизээч хоон боглож үзээгүй, ашиг сонирхлын зөрчил гэж юу байдгаа мэдэхгүй. Тэрнээсээ болоод алдаанд орох вэ? Тэрнээс урьдчилан сэргийлүүлэх ажил бол таавахны бас үүрэг байгаа. Тэр энэ аймаг сумдах сүлжээгээ тэрийгэ хариуцсан ажилтнаа яаж бий болохгүй одоо байгаа төсөв өрнөндөө багтаагаад хийчих боломж ус бодож олох хэрэгтэй орно.